Удахгүй болох олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын өдрийг танд дэвшүүлье. За сайхан баярлж байна уу? Сайхан. А өнөөдөр үйл ажиллагаандаа оролцсон, сэтгэл ямар байна? Өнөөдөр үйл ажиллагаа маш сайхан үйл ажиллагаа болсон. Өнөөдөр үйл ажиллагаанд оролцоод дөнгөж ирээ гэж. Урд өмнө бас энэ үйл ажиллагаандаа жил бүр сайхан оролцдог байх. Тийм, жил болгон оролцдог, нийт сумынхаа бүсгүйчүүдийг хамарсан. Тэгээ иймэрхүү арга хэмжээ зохион байгуулдаг, зохион байгуулагч нарт сумынхаа эмэгтэйчүүдийн холбоо, эмэгтэйчүүдийн зөвлөл талархсанаа илэрхийлье. За тэгвэл энэхүү баяр дээр чинь баяр нэмээд танд сэтгэлийн бэлэг ирсэн байна. Хэнээс гэж таамаглаж байна? Одоо мэдэхгүй байна. Бэлэг ирнэ гэж бодож ирсэн үү? Бодоогүй. За тэгвэл энэхүү бэлгийг танд за юуны өмнө гардуулчих. За. Аа ингэ гардуулчих. За тэгвэл энэхүү бэлгийг алс хол Герман улсад суугаа. Аймгийн начин Төгөлдөр ахаас. Амар Баясгалангийн Төгөлдөр ахаас. За. Тэгээ хамгийн хайртай эгчтэй хүндэлж явдаг эгчтэй гээд одоо мэндчилгээ ирүүлсэн байна. Хайрын үгсийг танд уншиж танилцуулъя. <clears throat> Хайрт эгчтэй, хайр энэрэл дүүрэн сэтгэлтэй, халуун дулаан түшиг болсон эгчтэй, амьдралын минь сайхан гэрэл болж алхам бүрд минь урам өгдөг танд энэ хорвоогийн хамгийн нандин энэрэнгүй ухаалаг бүсгүй танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын омог төгс халуун мэндийг өргөн дэвшүүлье. Инээмсэглэл тань үргэлж гэрэлтэж, ирээдүйн зам тань аз жаргалаар дүүрч, эрүүл энх, элбэг дэлбэг амьдрал эгч танд үргэлж хамт байг ээ гээд энэхүү сайхан мэндчилгээг танд алс холоос илгээсэн байна. За баярлалаа. За энэхүү мэндчилгээ ирнэ гэж бодож байв уу ер нь? Үгүй ээ, ерөөсөө төсөөлж ирсэнгүй. Тэгээд нууцсан дүүдээ баярлалаа. За Төгөлдөр ахын сайхан дүүгийнхаа зан чанарын талаар ямар хүн байдаг өдр талаар сайхан хуваалцах байна. Миний дүү чинь гүндөөгөө сайхан бөхчтэй тий. Тэгээд алс хол яваад бас нэлээ хэдэн жил болж байна. Тэгээд ямар ч байсан дүүдээ баярлалаа. Тэгээд гэр бүлд аз жаргал хүсье. Ямар ч гэнэтийн бэлэг барьна гэж ерөөсөө бодож байгаагүй. Уулзалтаагүй удсан байх тийм ээ. Удсан. Тэгээд дүүгээ маш их санаж байна. Тэгээд удахгүй баяртайгаар уулзах ерөөлийг тавь та. Сайхан дурсамж байвал хуваалцахгүй юу? Өмнөхөө сайхан дурсамж байвал. Тий, бид хоёр чинь ер нь багасаа л хамт өссөн. Өвөө эмээ тэгээ ер нь ойрхон хоёулаа өвөө эмээ дээр өссөн. Тэгээд ер нь гэр бүлийнхээ хүүхдүүдээс хамгийн ойрхон байсан бид хоёр байхгүй. Тэгээд маа дүү чинь бөх болохоос өмнө айгүй жижигхэн биетэй жоох хүүхэд байсан. Тэгээд хоёулаа барилддаг. Хэзээ ч хичээгээд давж байгаагүй. Тэгээ хамгийн сүүлд нөгөө бөхийн сургуульд явж ирээд тэгээд том бол одоо бол хаста давхааргүй том залуу болсон. Тэгээд ямар ч гэсэн дүүдээ маш их баярлалаа. Тэгээд дүүгээ гэр бүлд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Эрүүл байгаарай, хурдан ирээрэй л гэж хэлье. За баярлалаа. Таны амьдралд болоод гэр бүлд чинь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За баярлалаа. За.